Би ямархан сүрэг тарган сайхан зусаж байна уу? Малын тоо толгойн албан татврын тухай хуулийн хэрэгжилт. Малын тоо толгойн албан татврын тухай хууль. Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа малын тоо толгойд албан татвар ноогдуулах, уг албан татврыг төсөвт төлөх, тайлагнахтай холбогдсон харилцааг зохицуулсан энэ хууль хэрэгжээд жил гарын хугацаа өнгөрч байна. Хуулийн гол онцлог бол нэг шалтгаан малд ноогдох татврын хэмжээг сумын иргэдийн хурал 2000 төгрөгөнд багтааж тогтоох эрхийг олгосон. Гэхдээ 2018 онд засгийн газраас тогтоосон тариалангийн бүс нутаг дахь малаас 10000 төгрөгийн татвар ноогдуулахаар хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл улсын хуралд энэ хавар өргөн баригдаад байгаа юм лээ. Малын тоо толгойн албан татврыг орон нутгийн хөгжлийн санд төвлөрүүлж эргүүлэн хөдөө аж ахуйн салбартаа зарцуулна. Энэ эрхийнхээ хүрээнд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нэг шалтгаан малд ноогдох татваруудаа тогтоосон. Орон нутгийнхаа сандач төвлөрүүлсэн. Татврын хэмжээ их багатан бус өгсөн татвар нь хууль заасан мал аж ахуйн салбарын хөгжлийг дэмжих төрөлд зарцуулагдаж байвал баяртайгаар татвараа төлөх болно гэж өнгөрсөн хугацаанд газар газрын малчид ярьж байлаа. Үнэхээр ч малчид маргааш малаа бэлчээрлэх бэлчээрийнхэн төлөө эрхлэх аж ахуйнхаа ирээдүйн төлөө татвараа өгөхөд бэлэн байна. Гагц тэд тооцоо судалгаатай үр дүнтэй зарцуулахыг л иргэдийн хурлаасаа хүсэж байгаа юм аа. Иймээс орон нутгийн санд төвлөрсөн хөрөнгийг юунд зарцуулах талаар салбар яам чиглэл зааврыг орон нутгийн удирдах байгууллагуудад өгсөөр ирлээ. Малын тоо толгой албан татврын тухай хууль одоо хэрэгжиж эхлээд ингээд явж байна. Өнөөдөр малчтын төлсөн албан татвар эргээд яг малчиндаа малчныхаа одоо ажил амьдралыг мал аж ахуйн үйлдвэрлэл дээр нь хэрэгтэй байгаа зүйлд нь зарцуулагдаж чадах уугүй юу гэдэг асуудлыг бас хүндэж ярьж байгаа. А төсвийн тухай хуулиараа бол одоо энэ албан татврын одоо төвлөрсөн мөнгө маань малын чанар сайжруулах, эрүүл мэндийг хамгаалах, эрүүлжүүлэх, бэлчээр хамгаалах, бэлчээрийг одоо усчлуулах гэд ингээд ийм зүйлүүд зарцуулагдана гэд заасан байж байгаа. А тэгвэл эдгэрийг ач холбогдлоор нь эренблэх эрхэн өөрсдөө малчин мал бүхий этгээд орон нутагт байж байгаа. Хэдэн төгрөгөөр ямар татвар авах вэ гэдэг мөн одоо сумын иргэдийн төлөөлөгчдийн хууль эрх үүргийнхээ хүрээнд шийдэд ингээд тогтооход яваад эхэлж байгаа. Аймаг болгон харилцсан адилгүй үн тогтсон. Ерөнхийдөө бол одоо тогтоосон байдлаар нь зүгээр дундчлаад аваад үзэхээр адуу болон яман дээр татвар мөлийн бас өндөр 1500-аас 2000 төгрөгийнхөө хооронд байгаа харагдана. Үхэр тэмээний тоотлогоог л үсгэх бодлого улсын хүрээнд ч аймаг орон нутгийн түвшинд ч авч байгаа учраас бас татварын хэмжээ нэг 500-аас 1000 төгрөгийн дотор гэдэг юм уу. Ийм байдлаар одоо явж байна. За ганц нэгэн аймаг дээр бол одоо тэмээний сүргээ үсгэн гэдэг байдлаараа тэмээний дээрээ тэгэлсэн асуудал байгаа да. Ихэнх аймаг бол ер нь яг тэгэлсэн бол асуудал байхгүй. За ингээд яг төвлөрлийг одоо энэ тогтоосон тоо хэмжээгээр нь одоо малчит маань татвараа төлөөд ингээд явж байгаа. Яг албан татварын төлөлтөн дээр бол малчит одоо санал санаачлагтай ажиллаж байгаа гэж ингэж салбарын яам бол харж байгаа. Малчит бол одоо татвар төлж байна, төлье гэж байна. Төлөлтөөс бол одоо хойш суугаагүй байна. Гагцгүй төлсөн мөнгө маань тэр малчтын нэг шаардлагатай гэсэн арга хэмжээнд л төвлөрүүлнэ гэдгийг гэж. Гэтэл бид нэр тэдий тэрийг одоо яг төвлөрч байна гэдгийг одоо яг өнөөдрийн төвшин тэрэнд нь илүү төвлөрөөд ийм байна гэж хэлж мэдэхгүй байна. Тийм учраас нэг тэргуунд одоо түрүү ярьсан асуудлууд дээр төвлөрүүлэх хэрэгтэй байна. Ялангуяа энэ бэлчээрийн даац багтаамж хэтэрсэн энэ тохиолдолд дээрэс нь одоо бүх мал бүртгэлтэй байх ёстой. Малаа бүртгэлжүүлээгүй малчин мал бүхий этгээд зөрчлийн тухай хуулиар торгуул ногтоор ингээд хууль хүчин төгөлдөр үйлчлээд явж идэг. Гэтэл одоо хуулиараа мөн малчин маань эмгнийхээ мөнгийг, чипнийхээ мөнгийг өөрөө гаргах болж идэг. Тэгвэл тэр асуудал дээр нь одоо төвлөрсөн мөнгнөөс нь нэг тэргунд оруулаад өгөөч. Малыг нь бүртгэлжүүлээд эмгнийх нь мөнгийг тэр төвлөрсөн мөнгнөөс нь аваад малыг нь бүртгэлжүүлчих, мэдээллийн санд нь оруулчих. Инхээр малчин маань нөгөө төрөөс олгож байгаа урамшууллуудаа аваад ах эрх нь ихний элчинд үүсчихэж байгаа. За дараагийн асуудал
одоо малын чанар үйлдвэрлэх байдлаа сайжруулах, эрүүлжүүлэх, бэлчээрийн хамгаалалт устжуулах гэд асуудалтай ингээд үе шаттайгаар эргэмлээд явъя гэдэг асуудал дээр бас өнөөдөр анхаарлаа хандуулж байгаа. Зүгээр энэний сайн жишээ гэх юм бол Сүхбаатар аймаг, Сэлэнг, Дархан уул аймаг дээр бол энэ төвлөрсөн мөнгнөөсөө малчдын нөө малынхны эмгний хөл мөнгийг одоо эмэг бэлтгэн нийлүүлэгч шилжүүлээд эмгийг нь авч өгөх мэрэгжлийн байгууллага мал сүргийг нь эмгэжүүлж бүртгэлжүүлэх ажлыг хийхээр бас ингээд ажиллаж байна. Тэгэхээр мал аж ахуйн үйлдвэрлэлийн технологи хугацаанд л энэ ажил маань яг хийгдэх ёстой. Хавар намрын технологи хугацаа гэж байдаг. Энэ хугацаа өнгөрөх юм бол бүтэн нэг жил алддаг учраас одоо энэ дээр бас малчд маань илүү анхаарлаа хандуулж бас санал гаргаж байгаа. Хөнсөд аж ахуйн үйлдвэр яамны газрын дарга Батсрын ярьлаа. Ихэнх аймаг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурал малын тооцоолгын албан татвараа бэлчээрийн хөрөлцөө, даат дараачлыг зохицуулах, малын үйлдвэр хөсөө сайжруулах, бэлчээрийг устжуулах гэх мэт хууль заасан хүрээнд зарцуулахар төлөвлөжээ. Тухайлбал Сүхбаатар аймагт малын тооцоолгын албан татвараар 1.6 тэрбум төгрөг төвлөрсөн байна. Үүнийг хэрхэн зарцуулж байгаа талаар тус аймгийн хөнсөд аж ахуйн газрын дарга Хадбаатар ингэж ярьлаа. Төсвийн тухайн 62-ийн 8-р залтыг баримтлаад ер нь 12 сард сумдын иргэдийн төлөөлөгчдөд орол 12 сарын 20-ны өдөр багтаа суралцдаг хөрөлтэй байдаг. Тэдний дагуу ерөнхийдөө аймгийн хөдөө аж ахуйн газраас тэр 62-ийн 8-р залтын дагуу албан бичиг тоотуудыг хүсэлтүүдийг явуулсан байгаа. Хадуу бол манай аймгийн брэнд. Бүхэр хоньны ямаа бол өвтөр амгийн мал бол ерөнхийдөө цаашдаа бол малын үржлийн ажил үйлчлэгийг нэгжийн мэдвэл шийдвэрлэх төрөөс богматын ярилцлуулагчийг үржлийн ажил үйлчлэгийн дээр авах тиймэрхүү арга хэмжээ ерөнхийдөө төсвөө юу зарцуулъя гэсэн төлөвлөлт. Одоо нас бол яг үйлчлэр бол малын үржлийн сэтгэлсэн ажил дээр бол ярилцлуулагч боожулж гадаас юу өөр постой амьгуудаас баталгаасан үйлчлэр бол ярилцлуулагч авах ажил яг хэд тунд явагдаж байна. Мөн эвчээр хорогдсон ярилцлагын үйлчлэл зохион байгуулж байгаа. Нийт 1.6 тэрбум мөнгө 500 сая төгрөг болгоод бас бэрчээр цогдог гарах юм дээр зарцуулсан байна. Манай аймгийн хувьд малын бэрчээр усны асуудал бас хүндрэлтэй байдаг. Нийт бэрчээрийн 50% юусч болох бодлоготой байдаг. Тэгээ энэ жилийн хувьд малчтаа санал аваад эргэтэй уртараа тогтоогоор ерөнхийдөө 500 орчим сая төгрөг нь цогдог гарах гэсэн санал гаргасан. Энэ мэтээр аймаг сум бүх малынхаа тоотлогын албан татвараар төвлөрсөн хөрөнгийг ард иргэдээсээ санал авч хийж хэрэгжүүлэх ёстой гэж эренблэгдсэн асуудалтай зарцуулж байна. Гэхдээ энэ нь хөдөө аж ахуй, тэр дундаа мал аж ахуйн талаар улсын болон аймаг орон нутгийн бодлоготой уялдаж байхын зүйтэй юм аа. Үүнийг татвар төлж байгаа малчид, мал өхий байгууллага бүрэн гүйцэд мэдээлэлтэй байж хянаж байх хэрэгтэй билээ. Монголын радиогийн малчин нэвтрүүлэг шин дугаараа малын тооцоолгын албан татварын хуулийн хэрэгжилт зүйл бүтэн хөрвүүлээ. Дараагийнхаа дугаартаа тарэлэнгийн бүс нутгийн малын тооцоолгын албан татварын талаар өгүүлэх болно. Нэвтрүүлгийг бэлтгэж өгсөн гэндүсрэн найруулагч Оюун Цэцэг. Thank you.